Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обамагийн Кубад хийх түүхэн айлчлалд тэрүүн хатагтай Мишел Обама болон огт дагалдан явжээ. Мөн Конгрессийн дод танхимын цөөнхийн лидер Нэнси Пелоси, сенатор Патрик Лихи, Дик Дурбин, Джефф Флек нар төлөөлөгчдийн бүрэлдэхүүнд оролцсон байна. Кубад хийх 2 хоногийн айлчлалынхаа хүрээнд Барак Обама, Куба улсын хувьсгалын лидер Фидел Кастро, ерөнхийлөгч Раул Кастро нартай уулзжээ. Хамтарсан хэвлэлийн хурлын үеэр Кубын ерөнхийлөгч Раул Кастро худалдааны хоргийг зогсоох асуудлыг хурдан шийдхийг Барак Обамагаас хүссэн байна. Уулзалтын дараа ерөнхийлөгч Барак Обама хорг арга хэмжээг цуцлах болно. Гэхдээ яг хизээнес гэдгийг би хэлж мэдэхгүй байна хэмээн хэлсэн байна. Барак Обама Куба улсад хүний эрхийг хэрхэн дээдлж хүндэтгэж байгаагаас хамааран хоргийг хизээ цуцлахаа шийдэх юм а. 1959 онд хувьсгал гарсны дараа Америкийн нэгдсэн улс Куба улсад худалдааны хорг тавьсан. Өчигдөр хоёр орны төрийн тэргүүн Кубын хувьсгалын ордонд уулзаж хэлэлцээр хийсэн байна. Тэд Гуантанамо арал дахь Америкийн нэгдсэн улсын тэнгисийн цэргийн баазтай холбоотой сэдвийг хүндсэн ч Америкийн нэгдсэн улсын эрх баригчид энэ асуудлыг одоо хэлэлцэх бодолгүй байгаа гэдгээ хэлсэн байна. Ерөнхийлөгч Обамагийн Кубад хийж байгаа айлчлалыг түүхэн хэмээн нэрлсэн нь сүүлийн 90 жилийн дотор Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч анхудаа Куба улсад албан ёсоор айлчилж байгаатай холбоотой. Хамгийн сүүлд 1928 онд ерөнхийлөгч Калвин Кулиж Кубад ажилласан байдаг. Ноён Обама Америк Куб хоёр орны хооронд ардчлал хүний эрхийн асар их ялгаа байгаа нь харилцааг бэхжүүлэхэд саад болж байна хэмээн уулзалтын үеэр онцолжээ. Мөн тэрээр Кубын ирээдүйг кубчууд шийдэх болохоос өөрхийн нэгэн шийдэхгүй. Америкийн нэгдсэн улс Кубын ард түмний цаашдын ирээдүй, хүмүүсийн эрх чөлөө зэргийн ардчлалын тухай үргэлжлүүлэн ярьсаар байх болно хэмээн хэлсэн байна. Мөн Кубын эрх баригчид эрүүл мэндийн болон боловсролын салбарт тодорхой амжилтанд хүрч байгааг онцолжээ. Харин Раул Кастро хорг арга хэмжээнээс гарвал илүү их ахиц гарах боломж байгааг хэлээд хэрвээ Америкийн тал улс төрийн хоригдлуудын нэрсийг гаргаж өгвөл даруй тэднийг суллана хэмээн Обамад амласан байна. Хоёр орон 2015 оны 7-р сард элчин сайдын яамда харилцсан нэссэн. Өнгөрсөн намраас хоёр орны хооронд худалдааны шин журам үйлчилж эхэлсэн. 2014 оны 12-р сард Америкийн нэгдсэн улс Кубтай харилцаагаа хэвийн болгож сэргээж байгаагаа мэдээлсэн юм.